За, бүгдээр сайн байцгаана уу? Хөвсгөл аймгийнхаа далай руу явж байхад, Мөрөн хотоос яг гарч байхад Соёмбо гэдэг ийм цогцол руу, уг нь бол их сайхан цогцол руу байна. Тэгээд 30 найзуудтайгаа ингээд далайгаа үзүүлэх гээд явж байгаа. Тэгээд энд хүрч ирээд кофегоо уугаад ойр зургийн нэг амс хийгээд хөдлөх гоё сайхан цэг барьжээ. Тэгээд энийг барихад тэрбум төгрөгийн төсөв хийж барьсан гэнэ лээ. Тэгээд за тэр нь ч одоо дүүрч гэтэл орох 0 байхгүй байна. Тэр 0 байхгүй байна. Тэгээд ийм үйлчилгээний төв нээнэ гэдэг бол одоо энэ бүх хүмүүс хаана 0-д орох вэ гэхэд хариулж чадахгүй байна. Тэгэхээр ер нь аялал жуулчлалын аймаг Хөвсгөл хөгжээгүй л ядаж бүх газраа маш боловсон цэвэрхэн олон нойлуудыг л барьж ээж хөгжил жижигнэр ч гэсэн урагшилна. Ийм их хөрөнгө оруулалт оруулчаад 0 байхгүй газар гэхээр чинь тэгээд нэг л болчихгүй л. За, энэ анхаараараа манай Хөвсгөлийн засаг даргаа тий энийг хийсэн залуучуудаа хийсэн ажил нь сайхан байна. Гэхдээ дутуу хийсэн байх шүү гэж хэлэх гээд байна гэсэн үг. Тэгээ одоо энэ хүмүүст би жоохон ичцгээгээл байж байна. За, тийм байна.